үзэгчдийнхээ нойрон амгалан айлтгая. Бям гараг бүр таны гэрийн хоймор чин зочин урьд сонирхолтой ажиллагааг өрнүүлэхийг хичээдэг Сайн санаа нэвтрүүлгийн маань энэ Бям гарагийн нэг шинэ дугаар эхлэхэд бэлэн боллоо. Олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөрт зориулан энэхүү дугаараа бид тусгай дугаар болгон бэлтгэж байна. За өнөөдөр нэвтрүүлэг маань ариун зочинтой байх тул үзэгч танд сонсууштай үн цэнтэй ярьцлага өрнүүлж чадна гэж итгэж байна. Сайн санаа нэвтрүүлгийн урилгаар Эрдэнэт хотоос Алдарт ээжийн Одонтой эрхэм сайхан зочид маань хүрэлцэн ирсэн байна. Ажилда яранхан яваа Дуралмал харилмал эрдэнэти бүсгүй чөө Уушигэ ярухан үйсийг бүтээдээ Гөрсөх нэртэй эрдэнэти бүсгүй чөө Ахоо азийн тэнгэртэй эрдэнэти бүсгүй чөө Бүгдээрээ нэвтрүүлгийн маань урилгыг хүндэтгэн хүлээн авсан маш их баярлалаа. За, Сайн санаа нэвтрүүлгийн уран бүтээлчид олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийг тохиолдуулан нэвтрүүлгийнхаа тусгай дугаарыг уулын баяжуулах Эрдэнэт үйлдвэрийн эмэгтэйчүүдийн холбоотой хамтран бэлтгэсэн гэдгийг миний хувьд онцлон хэлсэн. Ингээд эрхэм хүндтэй анхны зочноо нэвтрүүлэгтээ урья. За, Эрдэнэт үйлдвэрт өөрийн амьдралын 20 гаруй жилийг зориулж байгаа Алдарт эхийн 1-2 дугаар Одонтой. За Эрдэнэт үйлдвэрийн жижүүрийн ажлыг эрхэлж байгаа 8 сайхан хүүхдийг төрүүлж өсгсөн цагаачийн цолмон туяа нэвтрүүлгийн маань эхний зочин болон студид маань орж ирж байна. За эрхэм зочноо урья. За сайн байна уу? Сайн өдөр үү? Сайн явж байна. За тэнэг суулт нөрж байна. Яг энэ өдрүүдэд одоо үйлдвэр нь цаг зав олгож таныг ажлаас нь чөлөөлсөн гэж ойлгож болох уу? Тий, ер нь манай Эрдэнэт үйлдвэрийн ер нь арга хэмжээ ямар ч арга хэмжээ үйл ажиллагаа явуулахад заавал тийм хориот гэх юм байдгүй. Албан ёсны юм заавал албан ёс шугамаараа явагддаг. Бүгдөө л за би тийм юмд оролцохоо гэж гэхэд дараачийн ажил маань бэлэн болсон, дарга маань зохицуулсан. Нэг тиймэрхүү байдаг. Ер нь нэг тийм альц цэг хэсгүүд ер нь тэгээд сурцсан бид бүгдөө тийм байдаг. За нэвтрүүлгийн маань бас гэртээ тоглоом үзэж байгаа үзэгчтэйгээ мэдчилгээг урьж байна таныг. За юуны өмнө Эрдэнэт үйлдвэрийнхаа хамт олон Эрдэнэт үйлдвэрийнхаа эмэгтэйчүүдийн холбоо бид нар энэ нэвтрүүлэгт оролцоход тусалж дэмжиж явсанд баярлалаа гэж хэлээ. Та бүхэндээ Мартин намны ариун мэнд хүргье. За та хоёрын яг ард дэлгэцэн дээр таны яг ажлын байранд ажиллаж байгаа юм дүрс ичлэг одоо гарч байна. За таны хувьд бол анх ер нь хэдэн настай энэ үйлдвэртэй амьдралаа холбоо ер нь Орхон аймагт төрж өссөн үү гэдэг одоо асуултаар яриагаа эхлэе. За би 1978 онд аавыгаа дагаж 8 настай Эрдэнэтэд ирж байсан. Түүнээс хойш 40 жил Эрдэнэттэй бүхэл үйл амьдрал маань өдөө хүртэл цэцгэлж яваа, амьдарч яваа. Яг хөө тэр хугацаанд би Эрдэнэтийн сургууль, Эрдэнэт сэлэн хөлөмж, ногоочин хамгийн сүүлд Эрдэнэт үйлдвэрийн автоэрийн байгууллагад аавынхаа оронд ажилд ороод одоо 12 дахь жилдээ явж байна. Таны ажил юу нэр хүнд ажил уу? Ажлынхаа бас өдөр тутмын ажлаас бидэнтэй хуваалцаач. Тийм, бидний ажил бол нэг тийм хүнд биш л дээ. Зөвхөн хэвийн зохион байгуулалтын өглөө эсмэнэ ээж аав, эсмэний ажилтаа, өглөө эсмэнэ ээж аав нь ажлаа хүлээж авчаад машин тэргээ гаргана. Тэд замын хуудасаа хаана, нээн, жолооснороо бүртгэн одоо ажлынхаа машиныхаа аюулгүй ажиллагаа бүхэл юмыг хангаж гаргадаг да өглөө. Оройдоо бол бас л хүлээж аваад аюулгүй ажиллагаанд юуг дагаад эргүүлээл машина тавьдаг тийм ажилтаа да. За өнөөдөр санаа нэвтрүүлэх маань урилгаар Эрдэнэт үйлдвэртэй ажил амьдралаа холбосон
олон мянган эмэгтэйчүүд тэр дундаа алдарт ээжүүд дундаасаа төлөөлөл болон 50 гаруй хүмүүс сонгогдсон ирсэн байна. Тэр дундаасаа өнөөдөр нэвтрүүлгийн зочин болно гэсэн урилгыг ер нь яаж мэдв? Эхлээл бол мэдээгүй ажиллаа хийжсэн л да. Манай эмэгтэйчүүдийн холбооны дарга эрдэмчлэн гэдэг нэг ихч байдаг, сайхан эмэгтэй. Тэгээд тэр над руу уцтаж хэлсэн. Юу илээ гэж бодсон. Би чи яагаад тийм юмд оролцох ёстой тэгээд айгу гайхсан тэгсэн чинь за би чам дээр очиж уулзъя миний тэр ингэдийн тэгдэм айгу сайхан одоо эрдэнэ төлөвлөрийн өвчнөө эмэгтэйчүүдийг төлөөлж явж байгаа гэл гой юм ярьж тэгэл сайн нэвтрүүлгийн маань хамт олон эрдэнэ төлөвлөрийн эмэгтэйчүүдийн холбоот хүсэлт тавиад таныг урьсан шалтгаан бол яа харахгүй алдарт ихэн 1 2 дугаар одон энэ нэвтрүүлгийн хойморт өргөдөх шалтгаан болсон. За хүүхдүүд нь ер нь хэдээс хэдэн насны хооронд одоо бүгдээрээ эрдэнэтэд амьдарч байна уу? 27-оос 10 насны хооронд 4 гэр бүл болоод тусдаа гарцсан. Одоо 4 нь 10 жилийн сургуулийн сурагч байдаг. Нэг хүүхд маань энд 97 дугаар сургуульд багш хийдэг. 97 сургуулийн багш. Бирманы 115 дугаар сургуульд багш хийдэг. Том банд маань бол хувийн жижигхэн бизнес эрхэлдэг. Дараачийн охин маань одоо хүүхд гаргацсан гэсэн. Өнөр өтгөн одоо 4 нь гэр бүл үүсгээд байгаа гэхээр ч одоо өнөр өтгөн болж байгаа юм. 5 ач зээтэй. За тантай ярилцахдаа бас тодорхой хэмжээ хамт олонтой би бас ярилцаж хувь хүний үед ер нь ямар хүн бэ гэд бас тодруулж асуулаа л да. Тэгээ таныг одоо бас үйлдвэрийнхаа цагтай ажлын хажуугаар ногоо цагаа их тарьдаг, их аж ахуйч, их ажилсан эмэгтэйдээ гэж хэлсэн л дээ. Яг хоо би 16 таа байхдаа ногоочин ээжигээ дагаж ногоо их яаж явдаг гэсэн да. Манай ээж нь улсын авраг, бүгд Монголд улсын авраг ногоочин хүн байдаг. Ээжигээ дагаж айгүйх ногоо тарьж сурсан. Тэгээд тэр утгаараа би хүүхдүүдэд айгүйх тийм ногоонд сонирхолтой болго өөрөө ч их ногоонд их дуртай. Байнга одоо өшөө гоё чимээс өшөө гоё хашаанд ямар ногоо байна, өшөө тийм ямар брокколи яаж Монгол тарьдсан байна. Тэр болгоныг тарихыг их хүсдэг, судалдаг өөрөө айгүй тийм ажлынхаа ажил 2 хоногийн хугацаанд нөхөртөөгөө хоёулаа тийм байнга тэгжээдэг хүүхдүүдэд болж өгвөл эрүүл хүнсээр эрүүл ногоогоор хангахыг хичээдэг. Гэхдээ би нэг хэдэн гамма биш л дээ зүгээр нэг хашааны тийм ногоонд бол хөлөмж, өвөрч, помидор, брокколи, салат байж нам тийм юмар хоол хийж хүүхдүүдэд салаад өөрөө гараараа хийж өгөх туфтай. Ногоо гэвэл миний хамгийн хобби ногоонд айгуу дуртай. Хашаан дотроо тийм нэх тийм юм цэцэг ингэж тариал ногоогоо тариал өөрөө тэнд удаа байхыг сонирхолтой. Орой өдөр хүүхдүүдэд бас хоолунд идээд салаатаас байгаа сууж их дуртай. Хавар болохоор би аим хавруудад ногоондоо гарна гэж гараа явчихсан чинь намар болохоор орж ирдэг. Шинэ ногоогоор хийсэн сайхан гарын сайхан бүтээлүүдээр хамт ажилдаг нөхдөө дайлах уу? Дайлгүй яг манайханд би илүү гасан ногоонуудаа ажил дээрээ авчин манай одоо эмэгтэйчүүдийн холбооны дарга тоглолтын холбооны юу мастер тоглож байдаг л да эрдэнэчлэн гээд тэгээд өөрөө мэдэхгүй юм а тарьсан ногооноо ингээд зохицуулж чадахгүй юм а эрдэнэчлэн ихчээс асуудаг уцаа би тийм ногоо тарьсан гэхдээ би одоо яах вэ ямар ногоо ийх вэ гэд зааж өгдөг хоёул эсмийн оройд гарч байхдаа нэгэндээ зааж өгдөг. Тэгээд тэр юугаар нь байг их хүүхдүүдэд хоол хийж өгөх их дуртай. Миний хувьд одоо баг 2 жилийн өмнө Эрдэнэтэд үйлдвэрт очиж бас тэнд ахмадуудтай бас яриа өрнүүлж ирсэн. Тухайн үед бол ахмадууд маань нөгөө залуу насныхаа сайхан одоо түүхийг ярьж байгаа. Дандаа л эх орны өнцөг булан бүрээс залуучууд ингээд шитгэнцэн ирээл одоо баяр ёслолоор шинэ жилээр ялангуяа одоо бие биенээдээ зочилдог. Тэгэл нөгөө тухайн үед чи мэдээж Оросууд их байсан учраас Оросууд одоо столичны салаад гэ одоо нийслэл салаад ингээл янз янзын аргаар хийгээл их сайхан дайлдаг байсан гэдэргээл ярьдаг байсан шүү дээ. Тийм үү. Тэр бол манай таны бага насны дурсамжинд бол бас тэр байгаа бах та тийм. Намайг дөнгөж сургууль төгсөөр ээжигээ дагаад төвлөж ажилд ороод байж хаад Орос ихчнэр байсан л да. Тэгэл ногоон помидороор барай найз хийх үү заадаг байсан л да. Бүгд нь охтуудын дээвч канонаас идэсэдэ гэж хагаад ингээд суудгаж хагаад нэг бүрслэн ингээд зааж өгдөг өөртөө ингээд одоо энийг ингэж хий чи энийг ингэж зааж өгдөг тийм байсан. Тэгээд ер нь барай юм хийхдээ ер нь байдаг шүү бас. Тэгээд биднээс хойш одоо ингээд үлдсэн тий үрх болгоно. Надад байна. За та сайн нэвтрүүлгийг бас өмнө саата үзчихсэн бол нэвтрүүлэгт маань эрхэм хүндтэй зочин ирсэн. За зочин маань бэлэн болсон байна уу? За зочин Цолмон туяагийн маань хүү Бат сайхан нэвтрүүлгийн маань хамт олонны урилгаар хүрэлцэн
ээжтэй эмэгтэйчдийн баярын мэндийг хүргэж амьд сэтгэлж байна. За хүүн бол ээж нь хүүгиндээ хонсон гэж байна. Гэхдээ хүүн бол нэвтрүүлгийн маань урилгыг хүлээн авч хүрэлцэн ирж байгаа хэлээгүй бах тийм үү? Хэлээгүй. Та магадгүй сургууль дээрээ одоо бас ажиллаж байгаа гэж байна. Олон цаг хичээл заах юм яриадсан. За баярлаа. Би нийслэлийн Баянзүрх дүүргийн тэргүүний 97 дугаар сургууль түүх нийгмийн багш гэдэг. Тэгээд энд цугларсан болон Монголынхаа нийт сайхан эхчүүд одоо баярын мэнд хүргэе гэж хэлмээр байна. Тэгээд мөн бас ээжтэй баярын мэнд хүргье. За ээжтэй одоо байнга ч мэдээж хайртай гэж хэлж чаддгаа. Тэгээд маш их хайртай шүү. Таны одоо боён тийм ээ. Одоо энэ ачи болвол одоо үгээр илэрхийлшгүй юм сайхан шүү гэдэг хэлмээр байна. За багцаахны маань хувьд хэддэг хүүхэд нь вэ? Магадгүй нөгөө одонгийн хүү эдэр таарсан болоос их гоё шүү дээ. Би 2 дахь хүүхэд дээр нэг ахтай. Тэгээ одоо Улаанбаатарт ажиллаж амьдарч байна. За араасаа 6 дүү дагуулж. Болгон сүлдээ. За ээж нь хүү нэрлээ шүү дээ бас сэтгэлээсээ авалцаач. За баярлалаа. За хүүдээ баярлалаа гэж хэлээд болоо гэж. За хүү нас 90 цент хүрсэн. Ээж хүн бол үнсэлтээс илүү юугаар хайраа илэрхийлэх вэ тийм ээ. За баярлалаа. Нэвтрүүлгийн маань урилгыг хүлээн авсан багцаахандаа баярлалаа. За хүү нэрлээ. Хүүдээ бас яг царайг нь харахаар одоо тулгамдаж магадгүй. Тийм мэдээж 8 сайхан хүүхэд төрүүлж өсгөнө гэдэг бол их хүний хувьд бол их нөр их хөдөлмөр шүү дээ. Тэгээ үр хүүхдүүд нь сайхан 90 цент одоо нэр хүндтэй ажиллаж яваа сайхан байдаг бах. Нэг ээж хүний сэтгэлээр юу гэж хэлмээр вэ? Ингээд би орой болгон хүүхдүүдтэй уцдаг. Орой болгон тийм уцтана. Сайн уу яа юу байна? Ээж нь тэнд байна. Тэнд байна. Заавал бүгднийхээ дуу хоолойг сонсоод суугаад хамгийн сүүл тэр нь надад жаргалтай байдаг. Хамгийн тийм жаргалтай. За одоо хүүхдүүд одоос ярьсан одоо хамгийн сайхан жаргалтай мөч нь бол тэр одоо бүх тайван болцсон үйл хамгийн жаргалтай. Яаж мэдгүй санаа зовдсон ш бас хүүхдүүд руугаас тэнд хоолгоод энэ тэнд байдаг болохоор бас за юу хийж явдаг вэ? Яадаг вэ гэж их санаа зовдөг. Тэгээ тэрний гараад ингээ дуунуудыг сонсчоод тэгэл за болоо гэл. Тэгэлгүй яг хөө Монголын олон сайхан ээжүүд бүгдээрээ л ийм байдаг бах те өдөрт. Миний утсан төртөл ээж гэдэг дуудлага орж ирэх хамгийн сайхан байдаг. За баярлалаа. Сайнаа нэвтрүүлгийн маань урилгыг хүлээн авч бас баяртай мөчөөсөө хуваалцсан танд ажлын амжилт хүсье, эрүүл энхийг хүсье. За баярлалаа. Та нарт ч гэсэн ажлын амжилт эрүүл энх сайн сайхныг хүсье. За сайнаа нэвтрүүлэг маань өөрийн гэсэн нэрийн бэлэгтэй сайнаа нэртэй үзэг тэмдэглэлийн дэвтэр танд эрүүл энхийг хүсье. Танд нэмэлгээ барьж байна. За баярлалаа. Сайнаа нэвтрүүлгийн маань эхний дугаар үгээр өндөрлөж байна. За нэвтрүүлгийн маань урилгыг хүлээн авсан Уурхайчин соёлын ордны уран бүтээлчид Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Дагима Ням сүрэн нарыг студид орж байна. Хүмүүн заяаг нартад хайрлсан минь хүслийн дөрөнд сүгэн өргсөн ээж минь хайрасгаж хорвогтуулах хань минь хамгийн нандин үрдийн хэлхээвэр амьдралын зам гэгээ татуулсан багш минь ачлал хараа надад зориулсан ачтан минь алгхан хорвоо зовж дөрсөн ахан дуу
Маш их баярлалаа. Эрдэнэ үйлдвэрийн Уур хачин соёлын ордны уран бүтээлчид Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Нямс Сүрэн, Дагимаа нар маань ийм л сайхан хэмээх сайхан уран бүтээлээр ээжүүдтэй сайхан уран бүтээл хүргэсэнд баярлалаа. Сонгодог уран бүтээл одоо уртын дуун дэг жаяг хэрхэн сайхан хосолдгийг үзэгчд маань хүргэсэн хоёр уран бүтээлчтэй уран бүтээлийн амжилт хүсье. За сайнаа нэвтрүүлгийн маань дараагийн эрхэм хүндтэй зочин маань яг одоо студид маань орж ирэх гэж байна. Эрдэнэ үйлдвэрийн краны машинч Алдарт ээж Янжингийн оюун тунгалаг. За сайн байна уу? Урьдчилан маань хүлээсэн баярлалаа. За таныг судалд урьж байна. Сайхан хаварчиж байна уу? Сайхан хаварчиж, сайхан шилсэн үү? Сайхан шилсэн, сайхан хаварчиж байна. За цэнхэр дэлгэцийг үзэн суугаа, үзэгчтэй болон хамтдаа ирсэн Алдарт ээжүүдтэй бас таныг баярын мэндчилгээ зөвшөөрлөхийг урьж байна. За Эрдэнэ үйлдвэрийнхаа эмэгтэйчүүдэд энэ оройн амар амгалан айтгая. Сайхан баярлцгааж явна. За хамтдаа яваад ирсэн. За та бүхний маань хувьд бас UBS телевизийн сайн нэвтрүүлгийн урилгаар хүрэлцэн эрэхтэй одоо бас төрийн орднороо зочилж хамтдаа сайхан бас баярыг тэмдэглэсэн байлаа. Тий Улаанбаатарт ирээд ирснийхээ орой чи сайхан амарчгаад маргааш 12 цагт төрийн орднороо аяллаад тэнд төрийн ордонд хоол идчихээд 9 үлд цагаан тугандаа хүндэтгэл үзүүлсэн баг. 6 татуудаад тэгээд тэгээ би ер нь хамт одноосоо салаагүй. За. Таныг бас хоёроо бас ажил амжуулсан байх гэж бодсонгүй байна, тийм үү? Амжуулаагүй. За. Таны ингэрт бас Алдарт гэхийн 2 дугаар одон бас алтан гац одон ялцаж байна. Энэ бол мэдээж хөдөлмөр цэцгэлээ төрдөө үнэлүүлж, түмэндээ үнэлүүлсний одоо хүч гэж ойлгож байна. За анх ер нь Эрдэнэ үйлдвэртэйгээ ажил амьдралаа хэрхэн холбов? Таны ер нь Эрдэнэтийн уугуул уу? Эндээс бас яриагаа эхлэе. Тий би чинь 1990 онд Эрдэнэ үйлдвэрийн краны машинистийн мэргэжлийг сургалтын төв төгсөөд одоо хүртэл тасралтгүй 28 жил краны машинистаар ажиллаж ирсэн. Таны хувьд ер нь анх уул нь эмзүүч мэргэжлэр суралцж ирсэн байлаа шүү дээ. Тэгээ хүний амьдрал гэдэг чинь бас их тааварлах аргагүй шүү дээ, тий. Одоо бол өнөөдөр Эрдэнэ үйлдвэр ер нь хамгийн хүнд хүчээр ажлуудын нэг байх та тийм үү. Миний төсөөллөөр шүү дээ. Тий би чинь одоо 81 онд Эрдэнэ тавтай 10 жилийг төгсөөд анхны ухааны дунд сургууль юм нариулагч ангид суралж иж байгаад байх хоорондоо нөхөртөө танилцсан тий. Тэгээд анхныхаа охиныг гаргаад охиноо гаргаж явах хоорондоо бас дараалаад хоёр дараалаад ингээд төрсөн. Тэгээд энэ хугацаанд ер нь Эрдэнэ үйлдвэрийнхаа гогтой үйлдвэрт орж ажиллая гэж бодоод краны машинистийн мэргэжил эзэмсээд тэгээд 90 онд материалын хангамжийн баазын краны машинистаар ажил амьдралынхаа гарааг эхэлсэн. За яг та хоёрын ард дэлгэцнээ таны ажлын байранда одоо яг чухам краны машинч гэдэг хүн чухам юу хийдэг вэ гэсэн одоо зураглал гарч ийн л да. Эмэгтэй хүнд ер нь хүнд хүчээр ажиллав.
тий өдрийн ажиллаа бол би ихтэй нарийн даалгавраа аваад хаабын талаар их сайн магадлан хийн. Одоо хөдөлмөрийн аюулгүй байж хамт цахиж ажиллаж шүү дээ. Бид чинь тий. Хүндээ бидний ажилч чинь аягүй хүнд нөхцлөөр орж явдаг. Тий. Энэ эрдэнтийн залууч үйлдвэрийн залууч мөр зэрэгсэн ажиллаж байгаа шүү дээ тий. Мэдээж Эрдэнэт бол Монголын бас хамгийн том үйлдвэр. Тэр дунд агуулх урхаа гэж танаас яг сая онцолж хэлдэг хөдөлмөрийн аюулгүй байдлыг бол чамд мөрдөг. Тэр ч утгаараа хагас зэрэгжилтийн байдалтай ч биднийг сурвалжлах хийгээд очиход бас тодорхой дэг журамтай байлгадаг бидний хувьд тийм. Өнөөдөр бол мэдээж дэлхийн техник технологийн дэвшлүүд бол бүрнээ нэвтэрсэн бах. Магадгүй 90-ад онд таныг энэ краны машинч гэж ажиллах. За өнөөдөр ажиллаж байгаа хоёрын хооронд ийм техникийн дэвшлүүд ер нь хэр өөрчлөгдсөн. Танаас ер нь хэр одоо ийм ур чадвар шаарддаг вэ? Тий, энэ чинь нөгөө Исладын дотор байдаг 50 хоорондын кран гэж явдаг байхгүй. Энэ чинь 1 тонны даацтай. Гадаа ажилдаг кран маань болохоор чинь 50 тонны 30 тонны даацтай хүн даацны кранууд байдаг. Энэ хоёрын ялгаа бол нэг нь стататын дотор ажилладаг, нөгөөх нь бол гадаа талбайд ажиллаж бараа материалыг богоноос буулгах наач ингээл янз бүрийн ажлыг хийн штэ. Тэ хүн даасны дөө 50 тонны краныхаа юу тэ даацтай ойр зайчааг өргөж буулгана гэж маш их болгоомжил хариуц болгоомжил штэ тий. За таны хувьд дөрөв сайхан хүүхэд төрүүлж өсгсөн байна. Хүүхдүүд нь ер нь насны хувьд тий одоо манай бага охин чинь 24 настай, том охин маань 33 настай. Имээ болж амжсан уу? Имээ болсон 5 имээ байна. Хоёр гүнж 3 хүүтэй. Тий. За Эрдэнэт үйлдвэр 6000 гаруй ажилтнтай. Тэр дундаа одоо эмэгтэйчүүд нь гэвэл 30 гаруй хувийг эзэлж байгаа. Тэгээд одоо 2000 гаруй эмэгтэйчүүд байна. Би бол ингэж төсөөлөд байгаа байхгүй юу? Яг үйлдвэрээр нь төсөөлөд байгаа. Гэтэл дотроо бол мэдээж Эрдэнэт үйлдвэрийн харьяа байдаг олон салбарууд бүгд байдаг юм билээ. Тэгэхээр ер нь өсгөөчүүдээ ер нь хэр хүнддэг. Тийм соёл эдгээр Эрдэнэтийн хувьд ер нь ямар байдаг юм бэ? Манай Эрдэнэтийн чинь их сайхан улсууд ихтэй хуучин орсууд их байсан болохоор гадаад нэмэгдэлтэн үүдээс соёлыг сурсан улсууд байна. Харилцааны соёлыг сурсан тий. Би нэг хүндэтэн эмэгтэй хүний хүндэтгэн гэсэн асуудал маш их байдаг. Манай цэхийн хамт олон бол эмэгтэйчүүд маш их хүндэлдэг, хайрладаг. Тий, манай хан тэгээд сүүлийн үед нөгөө автобусанд ороход нөгөө ягаан суудалдаг гэсэн эмэгтэй манай үйлдвэрийн эмэгтэйчүүдийн холбооноос зохион байгуулсан ийм ажлыг хийгээд эмэгтэйчүүдийн ягаан суудал суулгадаг, эмэгтэйчүүдэд хүндлээд урд хаалгаар оруулдаг тийм үйл ажиллагаа. Ягаан суудлаа. Тий. Одоо Эрдэнэт чинь тэгдэг шүү дээ. Өглөө 6 цагт байдаг бах. Би бас сурвалжлагаар очиж байхдаа зорж яг тэр цуваг авчихсан л та. Цуваагаар ингээл ажилдаа очдаг тий. Тэр автобусанд нь ягаан суудал гэж байдаг гэсэн үг. Энэ он 17 хонд тийм үйл ажиллагаа зохион байгуулаад үйлдвэрийн маань зөвхөн эмэгтэй хүн суух нь байна тийм үү? Эмэгтэй хүн. За автобусны урд хаалгаар эмэгтэй хүн. Эмэгтэйчүүдээ оруулна. Тийм уриалга гаргаад хэрэгжээд ажиллаад явж байна. Эрчүүд нь хэр дуртай байх шиг байна тийм. Их дуртай. Одоо эмэгтэй хүний судалсан байхгүй та нар энэ суу байна. За тэгээд нэвтрүүлгийн маань урилгыг хүлээн авсан танд баярлалаа. Тэгээд Сайнаа нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаартаас ариун зочинтой одоо миний хувьд зочтой аль болох олон байлгаж тэднийхээ сонин сайхныг үзэгчдэд хүргэх үүднээс бас ярилцлагынхаа цагийг багахан хуваарлсан. Тэгээд эрхэм хүндтэй зочиндоо бас нэгэн гинтийн бэлэг барихаар манай Сайнаа нэвтрүүлгийн хамт олон зохион байгуулсан. Гинтийн зочин маань ирж амжсан байна уу? За Сайнаа нэвтрүүлгийнхаа эрхэм хүндтэй зочныг утаа авъя. За өнөөдрийн зочин оюун тунгалгийн маань төрсөгч оюун туяа нэвтрүүлгийн маань урилгаар хүрэлцэн ирсэн байна. За сайн байна уу та? Нэвтрүүлгийн маань урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн баярлалаа. За дүүтэйгээ уулзахыг хүрж байна. За баярлалаа их маш их харагддаг шүү. Баярлалаа. За Сайнаа нэвтрүүлгийн маань урилгаар оюун тунгалгийн маань төрсөгч оюун туяа нэвтрүүлэгт маань хүрэлцэн ирлээ. Тэгээ ер нь зочид маань бас тааруулдаг болчиход байгаа. Сайнаа нэвтрүүлэг бол дундуур нь гинтийн зочин болж ямар ч байсан хүн ирдгаа гэд. Тэгээ Улаанбаатар хотод төрсөн эгч маань л бий дээ эгч нь л байхтаа гэд оюун тунгалгийн эгч маань хэллээ. Яа харахгүй эгчийн бидний хувьд бол холбогдож нэвтрүүлэгтээ урьсан. Та
Хажаах ийшээ. Зөвхөн бүр өчргөө. Наалт. За нэвтрүүлгийн маань урилгыг хүлээн авсан танд баярлалаа. За энэ сайхан нэвтрүүлэгт хүрэлсэн ирсэн та бүхэнд энэ сайхан алдарт одонтой ээжүүдтэй болон Монголын бүх сайхан ээжүүд, бүсгүйчүүдээ Мартин амны баярын мэнд хүргээд од шиг гялалзаж орчлон баясгаж яваарай гэж ирээ. Мөн Юбс телевизийн хамт олонд маш их баярлалаа. Дүүгийн маань энэ нэвтрүүлэгт оролцуулсан маш их баярлалаа гэж хэлье да. За баярлалаа. Танд бас эмэгтэйчүүдийн баярын мэнд хүргэе. За. За хоёулаа судалдаа эргээд сууя. За таны хувьд бол Улаанбаатар хотод эгчмэн л биедээ гээд ер нь эгчтэйгээ уулзаж амжсан байв Улаанбаатар. Амжиггүйсэн. За. Уцаад ярьчихад. Ер нь сансангүй. За сайн нэвтрүүлгийг бас Эрдэнэт үйлдвэрийн эмэгтэйчүүдийн холбоо маань бас хамтарч одоо бэлтгэж зохион байгуулсан гэдгийг та бүхэн бас мэдж байгаа. Тэгээд нэвтрүүлэгт маань яг онцлон ярилцлага өгж байгаа бүсгүйчүүдтэй бас гинтэн бэлэг барьмаар байна гэсэн хүсэлтийг эмэгтэйчүүдийн холбоо маань маш сайн зохион байгуулсан байна. Баярлалаа. Тэгээд таныг одоо энэ нэвтрүүлгийн урилгаар богинохон хугацаанд Улаанбаатарт байгаад буцах энэ хугацаанд нэгчтэй нууцсан баяртай байна. Нэвтрүүлгийн дараа магадгүй бас илүү сайхан уулзалт болох баха. За тэгээд мэдээж оюун цонхлын эгчтэй ажлын өндөр амжилт хүсье, эрүүл энхийг хүсье. Танд нэвтрүүлгийнхаа эрхэм мэдтэй бэлгийг барьж байна. За баярлалаа. Танаа хамтдаа бас ажлын өндөр амжилт хүсье ирээё. За баярлалаа. Эрхэм үзэгч та бүхэн сайн нэвтрүүлгийг үргэлжлүүлэн хүлээн авч үзэж байна. Бид өнөөдрийн дугаараа олон улсын эмэгтэйчүүдийн эрхийн өдөр буюу бид бас эмэгтэйчүүдэд баярлуулдаг энэ сайхан өдөрт тусгай дугаар бэлтгэн хүргэж байгаа. Эрхэм ээжүүдийгээ бас ярилцлагандаа урьж байна. Та бүхэн сайхан хаварж байна уу? Яг энэ нэвтрүүлгийн маань дашрамд бас сайхан сэтгэлийн үг хэлж мэдлэгээ төвшүүлэх боломжийг та бүхэнд олгож байна. За та бүхнийг урьжаад. Сайн байцгаана уу? Миний нэрийг Даримаа гэдэг. Эрдэнэт үйлдвэрт 33 жил ажиллаж байгаа. Орон сууцны хэлтсийн бүбэтэнд халуутай очиадаг. Ингээд Монгол улсынхаа болон Эрдэнэт үйлдвэрийнхаа эмэгтэйчүүдэд одонтой эхчүүдтэй бүгдээрэнд нь олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэндийг хүргэж амьдралд нь аз жаргал, эрүүл энх сайхан бүхнийг хүсэн өрөөё. Сайн байцгаана уу? Намайг Мигмарлав гэдэг би Эрдэнэт үйлдвэрийн тээвэр логистикийн албаны төмөр замын хэсгийн диспетчер ажилтай. Манай алба Эрдэнэт үйлдвэрийн эцсийн бүтээгдэхүүнийг ачиж Эрдэнэт үйлдвэрт нийлүүлэгдэж байгаа бараа материал сэлбэгийг бүх цех хэсгүүдэд олгодгоор онцлогтой, хариуцлагатай ажил байдаг. Монголын эмэгтэйчүүд октооддаа олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хүргэе. За сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг та бүхэнд хүргэе. Би Эрдэнэт үйлдвэрийн дэргэдэх технологийн сургуулийн химийн багш Мэнд Жаргал гэдэг хүн байна. Уулын бажуулах Эрдэнэт үйлдвэр маань бол улс орны маань эдийн засгийн гол ачаагаа өөрч явахын зэрэгцээгээр бас нийгмийн хариуцлагынхаа хүрээнд нийгмийн цехүүдийг хажуудаа ажилуулдаг. Түүний нэг нь бол манай технологийн сургууль. Манай сургуулийг төгссөн төгсөгчд маань бол 2000 оноос хойш бакалаврын төгсөлтөг бол 1883 төгсөөс одоо үйлдвэрт ихэнх нь 60 гаруй хувь нь Эрдэнэт үйлдвэртээ ажилдаг. Үүгээрээ манай сургууль болон манай үйлдвэрийнхэн бол баярлдаг. За дараа нь бас юу вэ гэхээр нийгмийн хариуцлагын хүрээнд манай Эрдэнэт үйлдвэр бол эмэгтэйчүүдийн дуу хоолойг сонсож тэднийхээ эрх ашиг тэдний хөгжил дэвшлийг одоо дэмжиж ажилтгийн нэг илрэл нь өнөөдөр болж байгаа одонтой ээжүүд гэсэн энэ сайхан нэвтрүүлэг гэж бодож байна. Та бүхэндээ эрүүл энх, аз жаргал, сайхан амар амгалан бүхнийг хүсэн өрөөё. За намайг Монголын од гэрэл гэдэг. Би Эрдэнэт үйлдвэрийн олон нийтийн харилцаа албаны сонин сэтгүүлчээр ажилладаг. За Эрдэнэт үйлдвэр бол 6000 гаруй ажилтнуудтай. Үүний одоо 30% нь эмэгтэйчүүд маань байдаг. Эмэгтэйчүүд маань одоо конвейерын машинч, краны машинч, за тэгэл цахилгаанчин, гагнуурчин гэдэг ерөөсөө эрчүүттэй мөр зэрэгцээж одоо мэдрэмж төгс одоо тийм онцлог мэрэгчлүүдээр хүртэл ажилладаг. Манай Эрдэнэт үйлдвэр өнгөрсөн жил бол улс орон нутгийн төсөвт
580 тэрбум төгрөг төвлөрүүлсэн. Энэ нь одоо тооцоод үзэхээр манай зөвхөн нэг ажилтан 100 гаруй сая төгрөгийн баялаг бүтээсэн гэсэн үг юм байна. Тэгэхээр энэ бахархам хөдөлмөр, бахархам амжилтын эзэдтэй ташран баяр хүргэе. Телевиз үзэн суугаа эмэгтэйчүүдтэй, эгчүүдтэй, охид бүсгүйчүүдтэй, олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэндчилгээ өргөн дэвшүүлье. За баярлалаа. За сайн байцгаана уу. Би уул үйлдвэрийн спорт комплекст ажилладаг Хангарт клубт үйлчлэгч гэдэг БЦН гэж байна. За ингээд хүрэлцэн ирсэн энэ бүх бүсгүйчүүдээ Монголын бүх эмэгтэйчүүдтэй Мартин авны баярын мэндийг хүргээд эрүүлэнх гаж жаргалыг хүсье. Бүгдээрэнд энэ өдрийн мэндийг дэвшүүлээ. Намайг Даш Цэрэнгийн тунгалаг балар гэдэг. Би Эрдэнэ төлдөр ХХК-гийн ил уурхайд эдийн засагч мэрэгчлээ. Одоо удам дамжсан уурхайчин гэдэг шиг миний ээж бас Эрдэнэ төлдөрт 34 жил эдийн засагч мэрэгчлэр ажиллаж байгаадаас гавьяаныхаа амралтанд гарсан хүн байдаг. 40 жил болж байгаа үйлдвэр маань одоо эмэгтэйчүүдийн холбоо маань одоо Одонтой ээжүүд гэдэг хөтөлбөр гаргаад энэ Сайнаа ток шоу биднийг уурж оролцуулаад мөн төрийн ордонд биднийг бас зарчлуулсан. Энэ ялдамд одоо бас биднийг явуулсан ч гэсэн ард маань хань ижлүүд маань бүх арын албыг хааж үлдсэн ба тэгээд бүх ард үлдсэн аав нартаа баярлаа гэж бас хэлмээр санагдчихлаа. Тэгээд аав нарг бол бас энэ одон бас бидний ингэж бас байхгүй. Тэгэлгүй яах вэ? Тийм болохоор одоо бүх Монголын бүх эмэгтэйчүүд, ээжүүдэд эмэгтэйчүүдийн баярын мэндийг хүргэе. Мөн бас энэ дашрамыг ашиглаад ээжтэй маш их хайртай шүү гэж хэлмээр санагдчихэ. За баярлалаа. За маш их баярлалаа. Та бүхний энэ сайхан урмын өгчин сэтгэлийн үгс ард нь ажлыг амжуулж одоо бүхнийг аван үлдсэн хамт олонд нь гэр бүлд нь бол сайхан урам өгсөн гэж найдаж байна. Бүгдээрэнд нь олон улсын эмэгтэйчүүдийн эрх өдөр, эмэгтэйчүүдийн баярын мэндийг хүргье. За их үзэгчдээ Сайнаа нэвтрүүлэг маань дараагийн эрхэм хүндтэй зочноо онцлон студид авирахад бэлэн боллоо. За уулын байжуулах Эрдэнэт үйлдвэр өдгөө 40 жилийн түүхийг бичсэн. Тэгвэл яг энэ түүхтэй ажил амьдралынх нь гараа түүх намтар энэ чацуу үргэлжилж байгаа нэгэн эрхэм эмэгтэйг нэвтрүүлэгтээ урих гэж байна. За Эрдэнэт үйлдвэрийн насосны машинч, лаборант мэрэгжилтэй Содном Даржаагийн Бадмараг нэвтрүүлгийн маань эрхэм хүндтэй зочин болжээ. За зочноо автаавъя. За сайн байна уу? Урилгын маань хүлээн авч хүрэлцээрсэн танд баярлалаа. За таныг суултад нь орж байна. За цэнхэр дэлгэцээр юун төрөнд мөр зэрэгцэн хамтдаа ажиллаж байгаа хамт олондоо олон нийт эмэгтэйчүүдтэй бас баярын мэнд хүргэхийг танд боломж олгож байна. За энд ирсэн Одонтой ээжүүдтэй энэ орой мэндийг хүргэе. Тэгээ үйлдвэрийн нийт ажилчдаа, үйлдвэрийн нийт эмэгтэйчүүдээ, Монголын нийт эмэгтэйчүүдээ энэ UBS телевизийн хамт олонд Мартин 8-ны мэнд хүргээд энэ төр мэндийг хүргэе. За баярлалаа. За альва зүйл мэдээж эхлэлтэй, альва хүнтэй багахан яриа өрнүүлсэн ч түүнд түүх оршил хэрэгтэй. Тэгээ таны бас Эрдэнэт үйлдвэртэй Орхон аймагтай ажил амьдралаа холбосон түүхээс бас онцлон сонсъё гэж бодож байна. Би Арангаан аймгийн Тариц сумын угал. Тэгээд 77 онд 10 дугаар ангид төгсөөд Эрдэнэт үйлдвэрийн нэр дээр лаборантын курст орсон. Тэгээ геолог уулуурхай яамны тамилтаар Эрдэнэт үйлдвэрт ажилласан. Тэгээ өдөө хүртэл одоо 39 жил 10 сар ажилласан. Ерөөсөө яг анхны шавн тавигдчихсан онцгой шүү дээ, тий? Тийм. Тэгээ намайг очихдол Эрдэнэт үйлдвэр 12 сарын 14-нд ашиглалтанд орно гэж хахад би 4 сард ирсэн байхгүй юу? Цээгүүд ер нь ашиглалтанд ороогүй. Тэгээд нэг барилгын шавар угаадаг. Тэгээд нэг тиймэрхүү ажлыг хийгээ 3 сар болсон. Тэгээ 3 сар болж исэн чинь миний мэргэжлийн ажил руу дуудаал гаднуу сангамж ариудах доторгийн цэвэрлэх станцын хэсэгт лаборантор очно гэл. Тэгээ би анх тэнд 78 оны 8 сард лаборантор явж очижсэн. Одоо бид нар бол яг тэр он цагийг бол кино харснаас л харж байгаа л да. 1974 оны 8 дугаар сарын 20-нд Монголын залуучуудын түүхийн баялаг хуудаснаа тэмдэглэгдэх бас нэг дуусгал өдрөө. Илгээлтийн эзэд говь усжуулахаар, адрыг эзэмсэхээр, мал маллахаар зоридог байсан. Одоо Эрдэнэтийн өвн ижүүрэн барилга байгууламжийг барих ажилд оролцохоор манай орны хот өдөөгөн олон арван залуучууд сандаан өгч анхны ээлжихэнд ирээд байна.
Тэ эд бүтээн байгуул. Тэгэл тухайн үед чинь залуучууд 21 аймгаас тэ тал талаас илгээлтээр очиод зарим нь бол хүсэл сонирхлоор шин зүйлд өөрийгөө сорихоор ирж исэн. Тэгээд өөрийнхөө хүсэл сонирхлоор иржээвөө томилтоор ирэхэд ер нь анх ер нь хэрхэн төсөөлж байсан бэ? Би 19 настай иржсэн. Ер нь манай ээж их дургүй байсан. Дургүй? Тий. Тэнд одоо их л одоо дан тийм залуучууд байдаг. Тэгээд одоо охиноо тийш явуулмаар байна гэсэн үг те. Тэгээд би яг өөрөө нөгөө суг төгссөн октоотойгоо дагаал тэгэл ирсэн. Тэгэл ирэхэд бол үнэхээр сайхан бид нар хүлээж авч одоо нийгмийн асуудал хэлсэн захирал байсан. Тэр байгаль захирлууд бид нарыг сургалтын төвийн үүдэнд хүлээж аваад тэгэл бид нарыг одоо хоолнд оруулаад байранд нь оруулаад ингээд хүлээж авсан. Шантарж юунд ирвдээ гэж. Гэтэ тэр үед шантрах үе байсан. Гэтэ бид нар ч нууд 14 үлээ төвчрээд биднээс ч 4 хүн үлдсэн шүү дээ. Бус нь бол тэгээд шантраал замаасаа тэгэл явсан. Тэгэл яг хуу тэр үед бол бид нар хэцүү үе байсан. Одоо гэрээс агааж үзэв, гэрээ санна, ээжигээ санна, аваа санна тий. Тэгэл бас нэг хүний газар ганц хүн танихгүй гэдэг юм хэцүү байсан. Тэгээд тэнд бол одоо ийм сайхан үйлдвэрийн хамт олон бол бид нарыг төвч аваад бид нар ч нэг олон хөхд хоолтой хоолгүй юм, хоолгүй үед нь гэртээ байж хоолно. Тэгээд бид нар бүх тийм сэтгэл санаа бүх юмар дэмж тэгээд бид нар тэнд байж хөлөө олсон доо. Тухайн үед ч одоо бүгдээрээ л хүн таних хүнгүй байсан юм шүү. Тийм бүгдээрээ л танил болоод тэгээд танил болоод манай хүн болохоор дахны политехникум төгсөөд тэгээ бас гялуу яамны тамилт иржсэн. Тэгээ би 4 сард ирээд манай хүн болохоор 6 сард ирээд тэгээ хоёлаа нэг цехт орж ажиллаад тэгээ танилцаад тэгээ суусан. Тэгээ 79 оны хавар хоёлоо гэрүүл олоод тэгээл одоо 4 хүүхэдтэй 2 охинтой 2 хүүтэй. За хүүхдүүд нь одоо үе уламжилт байна уу? Хүүхдүүд маань уламжилж байгаа. Манай хамгийн том охин бол одоо үйлдвэрийнхээ ирэмзэд ажилладаг. Дараагийн хүн маань болохоор эрчим хүчний цэгт ажилладаг. Дараагийн охин маань болохоор Улаанбаатарт G-Mobile хийгээд инженер хийдэг. Тэгээд баг хүн маань болохоор хуваар эрхэлдэг, санхүү эдийн засгийн дээг сургалт өгсөн. Тийм дөрөвт. Би Эрдэнэтэд бас яг сэтгүүлчийнхээ ажиллаар сурвалжлах хийж 2-3 ч удаа очисон. Тэгээд тухайн үед нэг сурвалжлагын ажил маань илүү Эрдэнэтийн бас нийгмийн асуудалтай одоо Эрдэнэтэд ажиллаж амьдарч байгаа одоо яг өөрсдийн ажилчдын нийгмийн асуудал чухам яаж анхаардаг гэдэг чиглэлээр нэвтрүүлэг бэлтжижсэн юм л да. Тэгээ тэр тухайн үед надад нэг тийм бичигдээгүй хуульч гэдэг юм уу магадгүй бичигдсэн ч байж магадгүй нэг тийм уламжлал их зөв юу явдаг юм уу гэж бодсон. Одоо Эрдэнэт үйлдвэрт ажиллаад одоо гавьяаны амралтандаа гарсан хүн үр хүүхэд нь одоо уламжилж ажиллая гэвэл тэр нээлттэй байдаг илүү давуу боломж бол энэ бол бас магадгүй их том нэг юм хөдөлмөрийн харилцааны соёл ч юм уу гэж надад анзаарсан. Тийм байдаг үү? Тийм байдаг. Гэхдээ бол манай Эрдэнэт үйлдвэрч бас их нарийн чанд дүрм заавартай. Тэгэлгүй яах вэ? Мэдээж мэрэгжлийн ур чадвар тий. 20 жил Эрдэнэт үйлдвэрт ажилласан хүний хүүхдийг аавна гэдэг. Тийм заавартай. 20-оос дээш жил ажиллаж ижил Эрдэнэт үйлдвэрт өөрийгөө залгамжуулж хүүхдээ оруулна. Тийм заавартай. Тэгэл ер нь одоо миний үеийн анх төч нар бол ер нь ихэвчлэн хүүхдээ оруулаад тэгээд үйлдвэртээ харсан баг. За та мэдээж үйлдвэртэйгээ одоо чицүү ажил хөдөлмөрийн намтартай юм хүн учраас би танаас онцолж асуумаар байна л да. Тэгээд та энд одоо өөрийнхөө л байр сууриас хариулж болно. За яг одоо бол Монголын ард түмэнд бол нэг тийм мэдээллүүд байгаа л да. За Эрдэнэт үйлдвэр маань одоо хөвчлөлийн хувьд асуудалтай болсон байна. Нилээн улс төрчдийн юм тоглоом болох юм явчлаа. Бас ингээ хил дамнсан юм шүүх хурлаар одоо ийм асуудал үүссэн байна гэд Монголын ард түмэн санаа зовж байгаа байхгүй энэ асуудал. Яа тэгвэл Эрдэнэт гэдэг бол зөвхөн эрдэнэтчүүдийн асуудал биш. Монголыг тэжээдэг ийм том үйлдвэр байгаа. Тэгээ энэ асуудал чухам яг та бүхэнд ер нь мэдрэгдэж байна уу? Тэр асуудал хэвийн явагдаж байна уу? Ажлаа хийгээд явж байгаа бид нарт бол тэр асуудал бол одоо Эрдэнэт үйлдвэр гэсэн одоо барьцаанд авлаа гэдэг тий. Тэр бол биднэрт юу ч мэддэггүй. Бид нар мөрөөрөө ажиллаа өөрөө хийх ёстой ажиллаа хийгээл гарах ёстой ээлжинтэй гараал ингээл явчих. Бидэрт бол ямар ч нөлөөгүй. Гэхдээ бид нар бол үйлдвэрийн ирээдүй одоо үйлдвэрийн ажил Монгол хүн учраас тэнд бол маш их санаа зовж байгаа. Бүгд л одоо тэрний одоо учрыг олоосай үйлдвэрийн алдаасай гэж зөв шийдвэр нь гаргасан. За баярлалаа. Тэгээд танд бас
онцлон урьсан эрхэм хүндтэй зочин бас байгаа. Тэгээ таны хувьд за хэн ирэх болоо гэд бас тааварлаж суугаа бай. Манай охин энд байдаг. Охин ирэх л гэж байна. За охин нь Улаанбаатар хотод байдаг тийм. За Сайнаа нэвтрүүлгийн маань урилгаар зочин Бадмаргийн маань зэхүү төр бат хүрэлцэн ирсэн байна. За охиноо ирнэ гэж тааварлж ирсэн эмээдээ зэхүү нот баярын мэнд хүргэж байна. Нулимсыг бол ерөөсө хизээч битгээр гэж байгаа шүү дээ. За өнөөдөр Сайнаа нэвтрүүлгийн маань урилгаар одоо бяцхан зочин үргэлжлэн ирсэн байна. Тэгээд эмээн сая ээж нь ирэх бах гэж бодсон байх. За төр бат маань урилгын маань хүлээж аваад хинтээ ирв нааша? Нааша ээж намайг дагуулж ирсэн. За. Тийм. Эмээдээ одоо гинтийн бэлэг баярлаа. Баярлалаа. Тэгээд эмээдээ бас баярын мэнд хүргээд энд бас хамт хүрэлцэн ирсэн. Энд байгаа бүх ээжүүдтэй бас хайрт эмээдээ Мартин намны баярын мэндийг хүргье. За баярлалаа. Баярлалаа. Нэвтрүүлгийн маань хамт олонны урилгаар хайртай эмээдээ бас үр хүүхдүүдийн чин сэтгэлийн мэдчилгээг одоо гинтийн бэлэг барьсан төр баттаа сурлагын амжилт хүсье. За таныг сурсан. За тэгээд үр хүүхдээ одоо сайхан өсөж торнож те устдаа юм хөдөлмөр сэтгэлтэй байна гэдэг бол ээж хүний санаа сэтгэлийг амраасан хамгийн сайхан зүйл гэдэг шүү дээ. Таны ер нь үр хүүхдтэй захидаг онцолж хэлдэг үгс чухал нь юу вэ? Манай ээж бол биднийг дээдэг байсан. Чи онц сургууль төгсөх хэрэгтэй, тийм мэргэжлээ олох гэхээсээ илүү чи ээж хүн байх хэрэгтэй, чи эмэгтэй хүн байх хэрэгтэй, чи хүний хань байх хэрэгтэй гэдэг талаас нь сургад байхгүй. Тэрүүн шиг л би хоёр охиндоо тэгдэг. Та хоёр бол танаа нөхрийн нэрээр ороод та хоёрын нүрээ гардаг. Тэг гэдгийг сургадаг. Хоёр хүүдээ болохоор хүний аав хүн бол одоо ноён нуруутай их гэр бүл аваад явах чадвартай мэдлэгтэй боловсралтай байх шүү дээ. За яхааргүй юм сайхан үг бол үе уламжлагдан ээжээс охиндоо охиноос одоо үр хүүхдтэй гэж уламжилж явдаг шүү дээ. За яг энэ мөчид би танд нэг хүсэл тавьмаар байна. За энэ олон сайхан ээжүүдтэйгээ тэгээ миний хувьд ч гэсэн энд бол хүчин оролцсон. Би таныг нэг сайхан ээжийн тухай дуу эхлүүлээч гэж урьмаар байна. Тэгээ ээжүүдтэйгээ хамтдаа сайхан дуу нэг бадаг дуулъя тэхүү. Сүний үнэр шингэсэ сэвэлэг дагтай байхад мэ дууны сайхан эгшгэрэ эвэлэг зөөлөн миний сайхан ээжи мяндас зөөлөн уян ээжи борро хийвэл хатуу ээжи орч бодсон чадуу За манай эрдэнтийн бүсгүүлчүүд чинь зүгээр хоолоо салгаад дуулж шүү дээ тийм. За баярлалаа. Танд эрүүлийн аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе. Ажил байсан амжилтыг хүсье. Тэгээ сайн нэвтрүүлгийн маань онцлог бэлэг
танд энэ амьдралынхаа энэ цаг мөчийг үргэлж дурсаж аваарай гэж. За баярлалаа. За баярлалаа. Сайнаа нэвтрүүлэг маань үзэгч та бүхэнд үргэлжлэн хүрж байна. За нэвтрүүлгийн маань энэ болонд бас нэгэн эрхэм хүндтэй зочин хүрэлцэн ирсэн байна. Эрдэнэт үйлдвэрийн эмэгтэйчүүдийн холбооны тэргүүн хатагтай зоригийн жаргалмаа хүрэлцэн ирсэн байна. За сайн урьдчилан маань хүлээн авч хүрэлцэн баярлалаа. За танд соднолтой. За юун түрүүнд UBS телевизийн урилга тэр дундаа сайнаа нэвтрүүлгийн хамт олонны урилгыг уриалгах хүлээн авч олон эмэгтэйчүүдэд бас зохион байгуулж Улаанбаатар хотод хүрэлцэн ирж цаг зав гаргасан танаа хамт олонд баярлалаа. За баярлалаа. Юуны өмнө одоо биднийг энэ сайхан нэвтрүүлэгтээ урьж оролцуулсан UBS телевизийн хамт олонд сэтгүүл Сайнаада амьдралын ад жаргал, эрүүл энх, амжилт бүтээлийн дээдийг хүсэн өрөөё. Энэ бол Эрдэнэт үйлдвэрт ажилладаг 2000 гаруй эмэгтэйчүүдийн маань одоо баярын мэдлэг юм шүү. Та бүхэн сайн явж ирв үү? За бид сайн явж ирлээ. За ер нь бол Эрдэнэт үйлдвэрт одоо хамгийн сүүлийн үеийн тоогоор бол 2054 эмэгтэйчүүд ажиллаж байна. За энэ хүнд үйлдвэрийн салбарт, уул уурхайн салбарт за ачааг бол эрчүүдтэй мөр зэрэгцэж ингэж авч яваа, өгч яваа. За Монгол орныхоо хөгжил цэцэглэл, аймаг орон нутгийн за хөгжил цэцэглэлд оруулж байгаа хувь нэмэр бол одоо зөвхөн одоо уурхаачин эрчүүдээс гадна ийм олон 2000 гаруй бүсгүйчүүд бас ажилт юм шүү гэдгээрээ дандаа бахархаж явдаг юм байна. За та бүхэн ярилцж байгаа яг энэ ширээн дээр Эрдэнэтийн бүсгүйчүүд гэдэг сэтгүүлийг олон дугаар байна. Хийсэн бүтээсэнтэй энэ хүмүүсийн яриа нийтлэлүүдээс ерөөсөө Эрдэнэтийн түүх тэр чигээр харагдах шиг болсон. Миний хувьд тэгээ яхахгүй Эрдэнэтийн бүсгүйчүүдээр бол бахархаж суулаа. За Эрдэнэт үйлдвэрийн эмэгтэйчүүдтэй холбоо ер нь эмэгтэйчүүдийн хөгжил тэдний гэр бүл үр хүүхдийн сайн сайхны төлөө маш олон ажлуудыг зохион байгуулдаг. За үүнд бол үйлдвэрийн удирдлага дэмждэг. За мөн сонголт ажилтнууд маань маш хүчин зүтгэлд гаргадаг. За нийт эмэгтэйчүүд маань одоо идэвхтэй оролцдог юм байна. За үүний хүчинд бол манай Эрдэнэт үйлдвэрийн эмэгтэйчүүдийн холбооны ажил бол Монголын эмэгтэйчүүдийн холбооны гишүүн байгууллагын дунд бол дандаа манлайлж идэг. За 2017 оны ажлаараа гэхэд бид тэргүүн байранд орсон. За энэ бол одоо нийт уурхаачин бүсгүйчүүдийн маань л гавья. Бүсгүйчүүд ардын өрсөн багш бидээ. Бүсгүйчүүд ангаан тэтгэх юмч бидээ. Эртээ орохтоня гээгээ таатаа. Тэгээд хүмүүэндня хорвоораа. Шүний модо гэрдэний мэ. Шүдрийн ялбанд өнгө талцсан. Бүсгүйчүүд урангартай үлчин билээ. Бүсгүйчүүд улсад суутай сайчин билээ. За Эрдэнэт үйлдвэрийн эмэгтэйчүүдийн холбооны хувьд бол ер нь уламжлал болсон ажлууд гэдэг байна. Тийм ээ. Энэ маань бол ер нь за эмэгтэйчүүдийн хөгжил зориулагдсан. За сургалт лекцүүд, за уралдаан тэмцээнүүд, цэцэнбэр, уран бүсгүйчүүд, бахархан дурах бүсгүйчүүд, за мөн манлай гэрүүлээ тодруулдаг. Энэ бүхэн маань бол одоо хүнд үйлдвэрт ажиллаж байгаа эмэгтэйчүүдийн чөлөө цагийг зөв болсон өнгөрүүл, за өөрсдийгөө хөгжүүлэх боломж олгох, за нийгмийн эдхийг нь сайжруулах чиглэгдсэн байж байгаа. Одоо маш олон сонгуульт ажилтаа эмэгтэйчүүдийн зүтгэлээр манай эмэгтэйчүүдийн холбооны ажил бол маш одоо улсдаа ингэж дандаа манлайлж ингэж явдагт би одоо та нартай маш их баярлж явдаг шүү гэж ингэж хэлье. За уулын баяжуулалт Эрдэнэт үйлдвэр бол хизээнээсээ одоо ажилтан албан агчдынхаа нийгмийн асуудлыг маш өндөр түвшинд тавьж тэр их бүтээн байгуулалтыг хийж ажил хөдөлмөрийн одоо бүтээмжтэй явуулахын тулд анхаардаг гэдгийг бол мэднэ. Тэр дундаа ер нь эмэгтэйчүүдийн нийгмийн асуудал гэдэг юм чухам юу толгомддог вэ? За ер нь манай Эрдэнэт үйлдвэрийн хамтын гэрээний дагуу амарцсан эхчүүд одоо тэтгэмж олгодог. За энэ тэтгэмжийг нэмэгдүүлэх саналыг Эрдэнэт үйлдвэрийн эмэгтэйчүүдийн холбоо 2014 онд гаргасан. За ингэснээр бид нар одоо энэ тэтгэмжийг 400 мянган төгрөг болтол нэмэгдүүлж чадсан.
тэгэхээр одоо амарчаад сууж байгаа ээжүүд маань одоо 400 мянган төгрөгийн тэтгэмж аваад бас хүүхэд эрүүл зөв болж явах тийм ээ, эрүүлийн хөсөн торних. За ээж бас нэг санаа зовхгүйгээр бас одоо ойр зургийн хэрэгцээндээ нэмэрлэх ийм асуудлуудыг бас шийдэж чадлаа гэж ингэж бодож байгаа. За энэ бол эрдэнэ үйлдвэрийн хувьд уул уурхайн салбарт ялангуяа Монгол улсын хэмжээнд ер нь анхдагч нь болж чадсан байхаа гэж ингэж бодож байгаа. Хүүхд тасрах тэтгэмж олгодгоороо. За одоо бол цалинтай ээж гэдэг ингээд ярьж байна. Ер нь бол цаашдаа эмэгтэйчүүд маань сарынхаа цалинг аваад хүүхд тасрах ийм одоо ирээдүй байгаа гэдэгт бол эмэгтэйчүүд итгэж байгаа. За түүнээс гадна түрүүнд манай бас бүсгүүчүүд ярьлаа. Ягаан судал урд таалах гэдэг. Энэ бол бас эмэгтэйчүүдийн жижигхэн юм шиг мөртлөө бас одоо эмэгтэй хүний хувьд бол одоо нэлээдгүй хүнд ачааг нуруунд дээр үүрч явдаг ийм тийм ээ. Үүнийг бол манай мэдээж хэрэгжүүлж байгаа нь эрэгтэйчүүд тийм ээ. Эрэгтэй уурхач ажилтнууд маань маш одоо баяртайгаар хөл авсан. Одоо бол ягаан судал бол зөвхөн эмэгтэйчүүд гэх гээд одоо ямар ч эрэгтэй ажилтан суудаггүй. За энэ бол бас бидний эмэгтэйчүүдийн төлөө хийсэн нэг ажил байгаа. За түүнээс гадна одоо ер нь бол хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд туслах. За мэдээж Орхон аймагт байгаа одоо бүсийн онцлогын эмчилгээний төвийн төрөх тасгийн аль нэг өрөөг тогтчуулах. За тэдэнд бол жил бүр бид нар 6 сарын 1-нд ямар нэгэн хэрэгтэй зүйлийг нь одоо эрдэнэ төлөвлөрийн бүсгүүчүүдийн сэтгэлийн одоо илгээмж олгож одоо хүргэдэг байгаа. Энэ бол бас бидний одоо уламжлал болсон ийм бахархмар сайхан ажил. За их хүүхдийн эрүүл мэндийн төлөө хийж байгаа ийм ажил гэж ингэж бодож чаддаг. За одоо энэ онд бол бидний нэг төлөвлөсөн хамгийн том ажил бол үндэсний хэмжээнд одоо уул уурхайн салбартах эмэгтэйчүүдийг оролцуулсан үндэсний чуулган зохион байгуулъя гэж 40 жилийн ойтойгоо холбогдуулаад энэ саналыг үйлдвэр удирдлагад тавьсан. За энэ саналыг маань бол үйлдвэр удирдлага маш баяртайгаар хүлээж аваад дэмжсэнд одоо бид маш их баяртай байгаа. За Монгол улсын хэмжээнд гэхээр аймаг орон нутагт байгаа бичил уурхаанууд ч бас энэ төлөөлөл болж оролцох боломжтой. Тэгэхээр бид бол энэ чуулганаа 2018 оны 4 сарын 20-ны өдөр зохион байгуулахаар ингээд төлөвлөд байгаа. Тэгэхээр одоо магадгүй нэвтрүүлэг үзээс сууж байгаа бичил уурхаачин тийм ээ. Эсвэл том уурхаад ажиллаж байгаа ажилчин эмэгтэй одоо энд оролцох хүсэлтэй байгууллагаараа дамжуулаад ингэх юм бол бид одоо хүлээж авахд бэлэн байна. Тэгээд асуудал ахын бол хамтдаа шийдвэрлэе. Ер нь бол ингээд улс орны өнцөг болон бүрээс уурхач эмэгтэйчүүд нэгд орж чуулаад тийм ээ. Асуудлаа бүгдээр ярилцаад асуудал ахын бол шийдвэр гаргах төвшний одоо хүмүүст хүргээд одоо нэг ийм байдлаар одоо чуулганаа зохион байгуулахаар төлөвлөсөн байж байгаа. Энэ их ажлынхаа хажуугаар цаг зав гаргаж хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Одоо Эрдэнэ хотод буцаж очиж асар их ажил хүлээж шүү дээ тий. Одоо мартын 8 болох гээд одоо бид маш их ажилтаа. Гэхдээ ер нь бол бас манай Эрдэнэ төлөвлөрийг онцлоод тийм ээ. Манай Одонтой ээжүүдийн маань ингээд энэ сайхан нэвтрүүлэгтээ урьж оролцуулсанд бол бид танай редакцийн хамт олон маш их баярлж байна. За үйлдвэрийн хэмжээнд бол өнөөдөр одоо 60 гаруй эмэгтэй одоо алдарт ихийн 1-2 дугаар Одонтой байна. За энэ бол бас маш өндөр үзүүлэлт гэж ингэж ойлгож байгаа тийм ээ. За тэгэхээр энэ алдарт ихийн Одонтой ээжүүдэд алдаршуулъя. За түүнээс гадна бас тэднийхээ үг сургаалыг сонсъё тийм ээ. Гэх зорилгоор бид нар бол нодон уулз зохион байгуулсан. За энэ уулзалтанда үйлдвэрийн ерөнхий захирлыг урьдсан. За ерөнхий захирал Батмасрын захирал бол энэ ажлаа ер нь уламжлал болгож явуулаарай гэж одоо биднэрт одоо загсан. Дараа жил болон нөгөө Одонтой ээжүүдийн маань игнэ зузаараад байна шүү дээ. Тэгээ одоо энд ирсэн бүсгүүчүүдээс харахад их залуухан алдарт ихийн Одонтой бүсгүүчүүдээс харагдана. Тэгэхээр энд бол манай эмэгтэйчүүдийн одоо цөөхөн төлөөлөл ирсэн байна. Мэдээж нэвтрүүлэгт хүрэлцэн ирээгүй байгаа алдарт ихийн Одонтой за мөн бас одоо уул уурхайн салбарт хүчин үнэлүүлж яваа одоо маш олон эмэгтэйчүүд байгаа. Тэгэхээр одоо Эрдэнэ төлөвлөрийнхээ нийт эмэгтэйчүүдтэй Эрдэнэ төлөвлөрийн эмэгтэйчүүдийн албаны удирч зөвлөлийн нэрийн өмнөөс болон хуваасаа аз жаргал эрүүлийн хамгийн сайн сайхныг хүсье. Тэгээд Мартар сайхан баярлаарай. За хүүхдүүдтэй та нарыг үргэлж баярлуулж агаарай гэсэн ерөөлийг төвшөлье. За баярлалаа. Тэгэхээр таны хувьд бол бас сая миний нэг асуултанд холбооныхаа ажлыг бүгдийг нь ярьчихлаа, багтаачлаа. Яа харахгүй олон жил бол яг энэ ажлыг хийж байгаа хүний хувьд бол бүх зүйл нь тодорхой. Тэгээ юу хийх үү, ирээдүйд яах вэ гэдгийг бас тодорхой одоо сая хэллээ гэж миний хувьд бол бодож байна. Тэгээд санаа нэвтрүүлэгт
хүрэлцэн иржаагийн судалт суусан хүн болгон гинтийн бэлэгтэй байдаг. Таны гинтийн зочин нэвтрүүлэгтээ орох гэж байна. Яг одоо. За сайнаа нэвтрүүлгийн маань урилгаар Эрдэнэт үйлдвэрийн эмэгтэйчүүдийн холбоог өдгөө бас удирдах байгаа удирдах зөвлөлийн гишүүдэд өртөөчлөн хүргэсэн. За нэгэн цагт одоо Эрдэнэт үйлдвэрийн эмэгтэйчүүдийн холбооны дэд тэргүүнээр ажиллаж байсан Цанжид урилгын маань хүлээн авч хүрэлцэн ирсэн байна. За Цанжид эгчээ маань хувьд бол одоо Улаанбаатар хотод амьдарч байгаа. Тэгээд сайнаа нэвтрүүлгийн маань урилгыг хүндэтгэн хүлээн авсан танд баярлалаа. За ажлыг бас амжилттай үргэлжлүүлэн яваа. Тэргүүнтэй таныг уулзахыг урьж байна. Маш их баярлалаа. Баярлалаа. За. За тэгээд энэ уулуурхайн хүнд үйлдвэрийн ажлыг хийхин зэрэгцээгээр бас их олон үр хөвгтийн төрүүлж өсгөж боожуулж яваад олон эмэгтэйчүүдийн маань төлөөлөл болоод энд хүрэлцэн ирсэн манай сайхан бүсгүйчүүд энд ирсэн байгаад их харахад их таатай байна. Та нарыг хараад өнөөдөр нулимсрээс урсаад болох байна. Тэгээд уурчлаа. Тэгээд манай эмэгтэйчүүд бол энэ хүнд үйлдвэрийн ажлыг нуулахын хажуугаар ингэж одоо олон эмэгтэйчүүд маань үр хөвгтөө өсгөн хүмүүжүүлж сайн сайхан явж байгаагийн ач буй нь бол манай үе үеийн эмэгтэйчүүдийн байгууллага бас эмэгтэйчүүдийнхаа төлөө тэднийхээ эрх ашгийг хамгаалах мөн одоо хөгжүүлэх энэ ажлыг бас чадлынхаа хэрээр хийж явсны үр дүн гэж ингэж боддог. Эмэгтэйчүүд энэ сонгуульт ажлыг бол сэтгэлтэй, зүтгэлтэй, идэвхтэй хүн хийдэг юм аа. Энэ бол цалинтай ажил биш тий. Тэгээд би жаргалмаагаа ингэж сэтгэл зүтгэл итгэлтэй, идэвхтэй ингэж явдагт нь үнэхээр их баярлж явдаг шүү. Тэгээд дүүдээ аз жаргал хүсье, ажлын амжилт хүсье аа. Та бүхэндээ та нараараа дамжуулаад үйлдвэрийнхаа нийт эмэгтэйчүүдэд мөн одоо Орхон аймгийнхаа бүсгүйчүүдэд, Монголын нийт эмэгтэйчүүдэд, ээжүүд, эхчүүд, бохид бүсгүйчүүдэд олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хүргэж, аз жаргал сайн сайхан бүхний дээдийг хүсэн өрөөё. За баярлалаа. За нэвтрүүлгийн маань урилгыг хүлээн авсан танд бас баярлалаа. Баярын мэнд хүргэе. За баярлалаа. Яг харахгүй та бүхний маань ажлын үр дүн бол одоо өнөөдөр ингээд энэ нэвтрүүлгээр бас олон хүнд хүрсэн гэдэгт итгэж байна. Тэгээд нэвтрүүлэг маань бас цаг хугацаатай, олон зочдтой байлаа. Бүгдийг багтаахыг хичээлээ. Тэгээд нэвтрүүлгийн маань урилгаар бас эрхэм уран бүтээлч хүрэлцэн ирсэн. Эрдэнэтийн бүсгүйчүүд гэдэг сайхан дуу төрсөн юм билэ. Тэр дуу бүгдээрээ хамтдаа сонсоод нэвтрүүлгээ жаргая гэх үү. За уран бүтээлчээ студид урьж байна. Ажилда яранхан яваа Уралмал харилмал эрдэнэти бүсгүйчүүд Уушид ярухан үйсийг бүтээдээ Дүрсэх нэртэй эрдэнэти бүсгүйчүүд Ахоо азийн тэнгэртэй эрдэнэти бүсгүйчүүд Даруухан эрдэнэтийн бүсгүйчүүд Амьдралаа хайраар чимэж яваа Ахал ялдам эрдэнэтийн бүсгүйчүүд Аврага үйлдвэр агуу их орноо Амжилтаар гойтох эрдэнэтийн бүсгүйчүүд
эрдэнтийн бүсгүйчүүд итгэлээ сэтгэлээр хорвоог ба хэсгаа энэ цалгасан эрдэнтийн бүсгүйчүүд аго атсийн тэнгэр эрдэнтийн бүсгүйчүүд эго эйдэг даруухан эрдэнтийн бүсгүйчүүд аго атсийн тэнгэр эрдэнтийн бүсгүйчүүд эго эйдэг даруухан эрдэнтийн бүсгүйчүүд За Сайнаа нэвтрүүлгийн урилгаар уурхайчин соёлын ордны уран бүтээлч Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Дэлгэр Манлай Эрдэнтийн бүсгүйчүүдгээс сайхан уран бүтээлийг та бүхэнд хүргэлээ. Яг харахгүй илдэг даруй итгэлтэй эрдэнтийн бүсгүйчүүдийн дуу бол үнэхээр цаанаа эрч хүчтэй сайхан энергитэй юм уран бүтээл байна. За Эрдэнтийнхаа эмэгтэйчүүдийн одоо нийгмийн асуудлын чиглэлээр үргэлж дуу хоолой нууж яваарай. За баярлалаа. За тэгээд энэ сайхан нэвтрүүлэгт манай одоо уурхайчин бүсгүйчүүдийг урьж оролцуулсан одоо сайн сэтгүүлч болон UBS телевизийн хамт олонд уран бүтээлийн улам их амжилтыг хүсье өрөөе. За мөн энэ баярын сайхан өдөр телевиз үзэн суугаа нийт үзэгчид, ээжүүд, бүх сайхан ээжүүд, охтууд, за мөн эрдэнэт үйлдвэрт ажиллаж байгаа 2000 гаруй эмэгтэйчүүд, Орхон аймгийн эмэгтэйчүүд, за Монгол улсын өнцөг боломжт одоо оршин сууж өөрсдийн одоо үйл хэргийг залгамжилж байгаа манай эмэгтэйчүүдийн холбооны гишүүн байгууллагуудын одоо идэвхтэй сонгуульнууд, за мөн Монголын эмэгтэйчүүдийн холбоонд гээд бүх ээжүүд, эхчүүдтэй бол баярын мэндийг дэвшүүлье. Та бүхэн минь сайхан баярлаарай. Үргэлж инээж яваарай гэж ерөөе. За энэ цагаан цэцэг болоод хүндэтгэлийн бэлэгдэл ингээд таныг хүндэтгүүлж таныг хүндэтгэж. За үзэг тань хурцаа, үг тань мэрэгэн бах болтгой гэсэн ерөөлийг одоо дэвшүүлье. За мөн энэ манай Эрдэнтийн бүсгүйчүүд гэдэг энэ сайхан сэтгүүлийн сүүлийн дугаар байна. Тийм. За мөн одоо Эрдэнэт үйлдвэрийн маань одоо логотой за сэтгүүлчинд маш хэрэгтэй ийм одоо бэлгийг бэлгэлж байна. Ингээд та бүхний ажлаас ямар өөдрөг дивжиж байх болтгой гэж ерөөе. За Эрдэнэт үйлдвэрийн 2000 гаруй эмэгтэйчүүдээс за мөн одоо 60 гаруй алдарт ихийн одонтой ээжүүд дундаас за бид бас одоо оролцуулах хүмүүсээ одоо цэхүүдийн зөвлөлүүдээс саналаар одоо оролцуулсан байгаа. Энд бол одоо бид 40 жил ажилласан үйлдвэртэйгээ нас шигцэн ажилласан одоо ажилд нь оруулж байна. За мөн одоо алдарт ихийн 1-2 дугаар одонтой ээжийг алдаршуулж байна. За мөн бас дунд үеийн төлөөлөл буюу үйлдвэрт 28 жил ажилласан одоо каранч бүсгүйгээ бас оролцуулж байна. Ингээд одоо Эрдэнэт үйлдвэрийн одоо олон мянган бүсгүйчүүдийн дундаас за сайн ток шоунд оролцсон та гуравтаа болон та гурвынхаа гэр бүл үр хүүхдэд хамгийн сайн сайхан бүхнийг хүсье өрөөё. За ажлын амжилт хүсье. За. Эрхэм үзэгч та бүхэн UBS телевизээр Сайнаа нэвтрүүлгийг хүлээн авч үзлээ. Олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр за Монголын ард түмний хувьд бүсгүйчүүдэд хүндэтгэн ээжүүдтэй, охидтой, хандаа хүндэтгэл үзүүлдэг энэ сайхан өдөрт зориулсан тусгай дугаар маань үгээр амжилттай өндөрлөж байна. Өнөөдөр нэвтрүүлгийн маань урилгаар Эрдэнэт үйлдвэрийн эмэгтэйчүүдийн холбоо хамтран
одоо Одонтой ээжүүдийнхаа төлөөллийг Улаанбаатар хотноо урьж энэхүү нэвтрүүлгийг хамтдаа бэлтгэлээ. За Эрдэнэтийн ээлдэг даруй итгэлтэй, эрдэмтэй сайхан бүсгүйчүүдийг төлөөсөн эдгээр бүсгүйчүүдийн нийгмийн асуудлыг онцгойлон анхаарч тэдний дуу хоолойг үргэлж үйлдвэрийнхээ удирдлагад хүргэж тэдний нийгмийн асуудлыг шийдэж ажилладаг эмэгтэйчүүдийн холбооных нь удирдлагууд өнөөдөр бодлогыг нь тодорхойлж авах бүсгүйчүүдэд маш их баярлалаа. Та бүхний ажилд амжилт хүсье, эрүүл энхийг хүсье. За баярлалаа. Сайн нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар үгээр өндөрлөж байна. Эх 7 хоног шинэ зочинтой иргэд уулзъя. Баяртай үзэгчтэй. Даруухан төрхөөрөө орчлон зөөлж мишээсэн эрхэн сагаад тэнгэрлээ Монголчин бүсгүйчүүд минь эгэл даруухан төрхөөрөө орчлон зөөлж мишээсэн эрхэн сагаад